Өөр дэлхийд ноёрхдог хятад Орос улсын тамирчид Төв аймгийн Батсүмбэр суманд цуглаад байна. Олимпийн төрөлд тогтдог Монголын топ спортуудын нэг чөлөөтийн тамирчид олон хотоос ирсэн гадны тамирчидтай нөхөрсөг барилдан хийлээ. Чөлөөт бүхийн олон хотын тэмцээнд оролцохоор Оросын холбооны улс бүгд найрамдах хятад ард улсаас тамирчид олноор иржээ. Нийт 650 тамирчин 30 жингээр өрсөлдсөн юм. Тэмцээн 3 өдөр үргэлжилж аваргууд тодорлоо. Би улаан үдээс ирсэн зуглаа клубын тамирчин. Энэ тэмцээнийг би их чанх тэмцээн боллоо гэж хэлнэ. Монгол хүүхдүүд маш сайн барилдаж байна. Алтан медаль авлаа. Тэмцээн сайхан боллоо. Хүч чадалтай, авьяастай олон монгол хүүхдүүдтэй уулзаад сайхан байна. Би 2 жилийн өмнөөс барилдаж эхэлсэн. Би Төв аймгаас оролцоод 43 кг хөрөл медалийн бол сангасан байгаа. Өнөөдрийг хүртэл тус тэмцэн их хоёр багш болон зал жаргалчтай баярлаа гэж хэлмээр байна. Энэ тэмцээн бол миний хувьд бол маш гоё тэмцээн болж байна. Ерөнхийдөө одоо багш нарын хүмүүсийн ярьж байгаагаар бол Монголын түүхэнд анх удаагаа юм сумын хэмжээнд одоо олоо хатаа тэмцээн зохиогч байгаа их давуу талтай. Тий, онцлог сайхан болж байна. Энэ тэмцээнд Төв Арж клубаас 100 гаруй тамирчин оролцож дийлийнх нь медальт байранд шалгарчээ. Төв аймгийн одоо энэ баг тамирчид нийт энэ тэмцээнд 127 тамирчин оролцсон. За 127 тамирчнаас 7 алтан медаль, нийт 23 медаль хүртэв. Багийн дүнгээр манай баг бас хол тасархаа төрүүлсэн байна. Манай клуб энэ 3 өдөр үргэлжсэн тэмцээний 11-ний ивент итгэлээ. Тэгээд өсвөр хүүхдүүд, залуучуудын хүүхдүүд ур чадварын нэг өгсөн олон клубыг сайхан байгуулагдсан байна орчин үед тий. Тэгээд энэ тэмцээнийг ингэж хаагад одоо өнгөрсөн залуу хүүхд насны барилдаж явсан үе санаанд орж сайхан байна. Олон хотын дунд явагддаг залуу хүүхд залуучуудын дунд явагддаг чөлөөт бүхэн уламжлалт тэмцээнийг энэ арга хэмжээгээр эхлүүлж байгаа. Энэ нь бол өөрөө энэ босгосон хөшөөнөөс нь гадна үргэлжлээд ингээд байнга явадах уламжилт сайхан арга хэмжээ энэ хөшөөнөөс нь дутхгүй сайхан юм дурсахлын зүйл болж байна бодож байна. Тэмцээн болох болгонд энэ жил үргэлжлүүлнүүдээр хэмжээгээр л энэ бол дагсрын гэдэг нэртэй том арслан эрдэмтэн хүний тийм ээ хэрэмж тэмцээг юм болж байгаа маа гэд яриад явдаг нь бол үнэхээр бид нар дурсахлын өгчлөх тал дээр Сумбас аймагс бол сайхан арга хэмжээ ачаал бүгдэлтэй арга хэмжээ болж байна гэдэг л харуулж ийн л гэж бодож байна. Чөлөөт бүхэн олон хотын тэмцээн өсвөрийн эмэгтэй, эрэгтэй, за залуучуудын эрэгтэй гэсэн төрлөөрөө зохиогдож 31 байгууллагын тамирчид оролцсон юм а.